Эй, за, what's good? За, тэгээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Дээрхэн үед нэлээн Монголыг бол доргиосон те. Tabs буюу ямар simulator лээ юм, ямар байлддаг simulator гэдэг тоглоомыг тоглоод эргэж ирнэ. Хэдүүлээ бас алийн болгоо Roblox тоглох билээ, тийм ээ. Би бас тэгээд өөр тоглоомоор эргэж ирээ, сайхан бичлэгүүдээ нүдэж эхлэе гэж бодож байна. Энэ Tabs-аар бол нэлээд эпизод хийнэ гэсэн төлөвлөгөө бол байна, guys. За, тэгээд мэдээж бичлэг эхлэхээс өмнө та бүхэн like and sub дараад эхэлцгээе. Одоо энэ үлэг гүрвэл мөрлөг хаалтаа ингээд дайдаж. За, алийг дарах юм болоо? За, хамгийн эхлээд дээдлэгийг дараад үзье. Үү, за. Нэгийг дарсан. За, эхэлсэн. За. Ч одоо энэ зүгээр костюм юм байна, ингээ хамаагүй их мөнгө хүн гаргаа. За, ээжи би бороо дээр нарчлаа. За, энэ дээр дараад үзье. Хоп. За, эхнийх дээр за ямар ч эхэлж байна. За, айлд ийм 1 2 3 4 5 6 7 баачка гарч ирсэн. Би одоо энэ чинээс мөнгөө гаргана. За. За, 7 баачка бол ингээл адилхан 8 баачка гаргаал үзчихээ л та. Хожих нь хууль гэдэг гарч ирсэн. За, ингэж хөдөлнө. Окей. И дээрээ контролдно. За, явцгаая. Би хүн лүү орж байгаа. За, манай хүмүүс бол балбаад шиг байна уу? Манай хүмүүс бол балбаж байна. Манай хүмүүс ялн нэлээ улаан нэлээ. За, улаануудаа шаадаг. Зөв. Ээ, хожицоо. Ийм амархан, guys. Ийм амархан штэ. Зүгээр ерөөсөө л easy штэ. За, айлд нилээд нь жадтай нинжа нар гарч ирсэн. За, өөдөөс нь тэгвэл за эчнээс 1 2 3 4 за 4 жад гаргаж ирээд нэг ийм хэдэн бачка, бамбатай бачка. За, явсаа. Манайхаа let's go, guys. Босоод босоод, guys. Манай хожоороо guys. Хаяа guys. Үзэж өгч байна да. Манай хожигдлоо. Yes. Yes. Манай хожигдсон үе нэгхэн үлдсэн үе. Е. Е. Е алак үе. Е чи хожигдчлаа штэ гэж одоо. За, явсаа. Манай одоо хожих хууль гэдээсээ. Маа бүр Дэлтав гусуулаад байна өө. За чи эдэр яаж эцнэ guys? Манайх бүр хожигчлоо. За, би бүр анх удаа бүр амьдралдаа тоглож үзэж байгаа болохоор гэсэн чинь манай хүн баг clutch хийлээ. Би comeback хийлээ. Эй, за байли. За чи би бүр анх удаа тоглож үзэж байгаа болохоор яг яахаас ойлгохгүй байна. За, энэ ч нэг хэдэн баачка тар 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 гарцаа байгаа тий. Хоп гэж гаргаад. За чи ямар чимтэй. Адилхан ингэж үзэж л та тал талдаа. За. Манай бүр гусуулаад байна. Бүр гусуулцав. Манай гусуулцав. За байли. Хожигдож байгаа юм байна заяа. Тэгвэл бүр асар олон идрүүдийг гаргаал үзчихээ л та. Яадаг юм. Манай эдүр гусуулаад наа fuck. Оо яана guys, ингээ 20 дугаар үе дээр хэдүүлээ нусаа наагаад байгаа юм чи одоо. За чи. За чи эдрүүдээ бүр ингээ тал талдаа гаргах л та. Энд ч нэг хэдэн. Тэгсэн энд ч нэг ингээд хоп гэ. За явсаа. За авна шүү манайхан. Раунд авна шүү. Террорууд авна шүү, раунд авна шүү guys. Битгий унаадай guys. Please. Битгий унаадай. За манай гурав бол гоё явж байгаа. Мисклэгдсэн за явсан зогсон. Нэг нь бол унагацсан байгаа. За таанс нь бол нэмэлт хүчээр харваад байгаа. Манай хоёр хүн амьд үлдсэн. За нүдсэн, нэг нь нүдсэн. Ахиа босч ирээ, ахиа нэг нүдсэн. За манай хүн жадлуулсан зүгээр. Yes. Ингэж за явсаа. За манайд бол авах нь хууль, авах нь хууль. За яг хөө зүгээр. Яа чи тасраараа унчлаа. За цаана бол гоё юм болж байна. За манайд бол нүдэх нь хууль. Манайд бол нүдээд байгаа. Нүдээд байгаа харагдaltaй байдаг. За нэг нүдсэн. За цаанагаа цахируудыг нүдэд унагаачлаас давуугаа авчих юм болоо да. За нэг нь бол унсан. Дахиад нэг маань унсан. Yes. За манай хүн бол clutch хийх байх гэж би дотроо бодож байгаа. Э please авчаач авчаач. Guys, тэгвэл бүр дууссан хатар зааж зааж тэгвэл ингээд талдаа тараач л та. Хоп. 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 За явсан 11 хүнтэй. За. Өө guys, манайд бараг авлаа. За баруун талын хийдэг бол унгаацсан малгаа. Тэр цаана манай хоёр үзээд байгаа W the chat байна уу? За унагая, унагая хоёр хүн. Йоо! За ийхүү эцэж болоод манай хожигдох юм байна. За дараагийн үе лүү орсон байдаг юм. Тэгсэн чинь ийм боулингтэй хэдэн баг нь гараад ирсэн байна. За чи хүмүүсээ жоо судлаа. За эжээ нэг юм сонин. Аймшгийн толгойтой юм. За хэдүүлээ чи юм судлаа л та. Чи юм байна уу? За юм ч байхгүй л харагдаж байна. За урд талдаа хэдүүлээ ингэж нэг хэд тавиад хажуу талаас нь хэдэн жад тавьчих хойноосоо. Хойноосоо нэг 2 3 жад. Тэгээ урд талдаа нь хэдэн бамба. Ингээд тавьчих. Тэгээ үлдсэн мөнгө дээр нэг ганц хоёр. За явсан явсан. За манай хэд бол энэ раунд авах хаа. Өө эдгээр чи цодоо шидээ ташраа аваа ажиллаа өө. Бүү энэ ямар аймар хүчтэй юм бэ? Газар зүгээр гяс гаргаж л зоогоод идсэн шүү дээ. Айн. За манай хойд талын жадууд бол энэ яс ургаж байгаа гэдэгт нүдээд хэрэгтэй байгаа дээ. Гэл шидий guys ойртод ирээд байгаа та нар луу. Унагая. Онохгүй маа соли юм бэ? Ямар солир юм бэ? За нэг раундыг бол алдчихлаа. За ерөнхийдөө ойлгочлаа ямар хөө байдгийг. За урд талдаа хэдүүлээ нэг хэдэн бамбаа тавиад. Тэгээд хойноо хэдэн. За ингээ үзье ингээ үзье. За. Манай хэд бол авах байхаа. Яа за манай бамбаатай дунсан зүгээр зүгээр унагаах нь хоёул. За манай хойд талын жадтай тойноос сайхан шидээд өгмөр байгаа даа. Шидээ зөв зөв нэг нь унагаа ядаж унагаая. За 3 хэсэг 4. За авчих байлгүй дээ яриачтаас. Авчих байхаа. Авчих байхаа. Яа за унсан унсан. Хараад үзчих. За. Хараад. Оо хүн лүү орчт юм нэрээ дараа гарч юм. За. За явсан. Аа. За унагаая. Бүлүү. Би бол энийг унгаах нь хойл. Я би үхлээ босоо босоо. Өө унтсан. Тэгвэл нэг жадлага орчлоо. За жадлага орсон. За жоо зайгаа аваад үзье. Зайгаа аваад үзье. Зайгаа аваад. Нэг нь унагаасан, нэг нь унагаасан. Манай гурав нэг нь унагаах хэрэгтэй. За би жоо зайгаа аваад үзье. Жоо зайгаа. За шидий. А нэг нь унагаасан. Нэг нь бол унагаасан байдаг юм. За манай хүн даачих байлгүй гэсэн. За нэгээс нэг үлдсэн. Би одоо ганцаараа. Мэ! Ийм амархан guys, ийм амархан. За гоё юм да. Боцраа юу вэ? За эний ч одоо ингэж л ургаая да. За яж урд талдаа нэг хэдэн голжго руу тавиад тэгээд юм тавиад тэгвэл энийг яаж урд талдаа тавьчих. За тэгээ дахиад нэг хэдэн голжгор тавьчих. За явсаа. За би нэг өөрөө удирдах хэрэгтэй байгаа даа. За явсаа. Жоо ойртож байгаа. Аа за ташраа унгаасаа. Ташраа унгаасаа. Байж байж. Chill out guys, chill out. Хөнө удацаа. За зүгээр жоо хойшилж байгаа үзэх хэрэгтэй байгаа даа. За жоо хойшлээ. Манай зайгаа барих хэрэгтэй байгаа даа гэсэн чи ихийг нь унчлаа. За би шидий. Одоо энийг унагааж би ажиллаа. Fuck, fuck, fuck. Зугтаараа, зугтаараа. За зүгээр, зүгээр. За ийм хэдэн юм байгаа юм шиг тэгвэл зүгээр ингээл хэд хэдэн болцгоор тавьчихлаа. За. За манай хүмүүс рүү дайрж байгаа хүмүүс нь орох хэрэгтэй. Алив, алив, алив. Guys, одоо чи жоохон ингэж байгаад Мэ! Мэ! Өө, яасан бэ өө? Босоод тэр өө. Маа шидэдэг, шидэдэг, guys, шидэдэг. Энийг унгаа, энийг унгаа. Энийг Мэ өө, яасан бэ? Дуграад өг. Өө, шинэ map. За энэ хойноо трайланчд байна. Өө, мамут гэнэ үү? За заан бол мөнгө нөхгүй. За ийм сонин баг яасан. За энэнээс тгийг тавьчихъя. Тэгээ үлдсэн мөнгө дээрээ оп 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 оп. За явсаа эхэлцээ guys. За би нэг л нь орно. Өө эдгээр чинь нисээд шүү дээ. Аа. Яс бэ өвчтөй босоод руу. Яс бэ. Байхгүй штэ та нар. Аа. Йоо зүгээр хүний өөрөө өдөртөл зүгээр үнэхээр OP тоглоом байна уу. За хэдэн иймэрхүү нинжа нар гараад ирсэн байна. За эдгээр бол нэлээд танк юм шиг харагдаж байна. Тэгвэл нэг ингэж тавиад урд талдаа нэг хэдэн нинжа тавьчих гээд. За 1000 доллар үлдчихээн. За 1000 доллар үлдэж хойноо энэ хоёрыг тавиад тэгээ үлдсэнд нь ингэж тавьчих. За одоо би өөрөө удирдахгүй өөрөө удирдвал амар. Юу эдгээр чи өөр хор шидэж. Damn. За зүгээр за нэг лүү нь орох хэрэгтэй байгаа. За жигээс. За манай эдээсээ хүмүүс лүгээ дайрслаа тэглэр. За чи энэ дөрүүдээ хойноос нь орох хэрэгтэй байгаа даа. За чи намайг онохгүй байгаарай, намайг онохгүй, намайг битгий оноорой. За жигээс. Easy easy game ой. За next.. За, иймэрхүү хэдэн дээр арилжаад гараад ирж байгаа юм байна. Тэгвэл өөдөөс нь ингэж тавиад, ард нь энийг тавиад, тэгээ урдаа ингэж тавьчих та. За, явсаа. Манай арв, let's go. За, авах нь хөл манайх бол. За, би хүн лүүгээ орчихно. Дөрмийн дагаа хүмүүлэг ордог. За, эдрүүд унаа хэрэгтэй байгаад байна. Манайд баг намайг эрийг ухаад дуусгах. Өө, ийм амарх. Манайд бүр эрийг ухаад дуусгах. За, дараагийн раунд. За, эдэр чи юу вэ? Тармууртай хэдэн чанар гараад ирсэн байгаад байна. Хойноо юм нөгөө хор шиддэг. За, урд талдаа нэг мама тавьчихлаа. Тэгээ ар талаас нь битүү. Во. За. Энэ бол нэлийн пүү ой. Энэ ботон дундаас гараад ирж байгаа юм уу? Дайн. За, чи манай давхаагаа. Пүү, мамот нь голдоо эргэж байна. За, мамот маань бол нүдэлцээд байгаа. За, би нэг хүн болоо. За, холдоод. Аа чи би хэтрүүлэг байгаад байна. Байж ба, байж ба. Алив, алив, мамот намайг аллаа. Мамот намайг аллаа. Аа, би бүр манарсан байгаад наа. За, би гарлаа хүмүүс. Юу болоод байна? Үү, авчлаа. За, ийм амарх. Манай мамот бас царайлаг юм уу? За, next. За guys, тэгээд энэ тоглоом бол ер нь бол гоё тоглоом байна лээ. Ер нь бол байна, тийм гоё юм байна. Гэсэн шинэ хөрөө гац. За, энийг туршиж үзье. За, энэ шинэ хөрөө яадаг юм бол? Хүү, бага хэрээ шидэд унлаа. Би тэгвэл энэ хүн рүү ороод үзчихье. За, байж байгаа, байж байгаа. Өө, би ганцаар бол за байж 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 байж. За, хожигчлаа. За, би хүмүүний удирдахгүй байна. За, ээж тэгвэл за нэлээд хор шидэх чинь чанаа тавьчихна. Урд талдаа хойноо нэг хэдээ, урд талдаа хэдэн юм тавиа. За, явсан. За, хор шидэгчүүд маань бол давуу гоё шидчихвэд байна. Маа, зөв зөв унгаагаад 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 зөв. Зөв. Бас гал олон тулаан болж байна. За, нэгэн зүүн орчих. Манай хоёр жоо хойшлоод өг, хойшлоод өг. Маа. Алло, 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 алло. Маа. Chill out, chill out. Маа. Ой. Маа. Ой. Яасан бэ хүүхдүүдээ? Яасан бэ хүүхдүүдээ аа? Алло ноо да барахгүй нүү? Бардаггүй байхгүй да ой. За жоо жоо. Аа, яасан бэ ой? Ой, би өөрөө хортчоод би унах гээд байгаа. Зүгээр. Яасан бэ хүүхдүүдээ аа? Яасан бэ минийхөө аа? Чи бэ. Аа, ой тойроо. Жоо жоо зайгаа үз зайгаа зайгаа зайгаа. Өөр өөрийгөө алаачлаа. Гурван тармаар үзчихэл та. За, гурван тармаар явсаа. Манай гурван тармаар. Голд нь эргэсэн. Бас л эргэдэг. Нэг тармаар л орчих. Зөв. Зөв. Унгаагаад өгөх хэрэгтэй. Зөв. Эй, за авцсан шүү ямас аавда. За, манай энэ тармаар ч бүсгүй бол бас сайхан үздэг бүсгүй шүү. За, ном сумчд, за битүү ном сумчд урд талдаа хөгжимчд гараад ирсэн. Энэ хөгжимчд нь дуулна, ард талаас нь эдгээр бол харавхан хойл. За, ном сумчдыг бол манаргах хэрэгтэй хоёр тай хордуулагчаар. За, урд талдаа нэг хэдэн ном сумчдыг хамгаалах байцсан. За, хойноо нэг нинжа тавьчих. За, явсаа. Манай хэд бол хордуулаад байгаа. За, ном сумчдын сумыг бол манай энэ баг энэ юу юм вэ? За. Би нэг нь удирдчихээ. Жого зайнаас үзэх хэрэгтэй хаа. За, би хүмүүсээ оноод байна. Зүгээр. Аа. Унагаасан. За, хөгжимчд нь бол айгаа явцсан. Хөгжимчд нь бол сууг юм байна. Хөгжимчд нь бол суг. А нэг хөгжимч нь уначлаа шүү дээ. Унаад үхээсэй. Өө, энэ доор амьд байгаад байдаг баян юм аа. Тэгвэл би буугаа алчлаа чам. Ээ за раунд авсаас. Easy, easy guys. За, last one. За, ард талдаа нэг ийм. Шидэгч, за тэгвэл олон, за ийм шидэгчтэй юм чинь олон юм гаргавал хэдүүлээ сөнөх нь үл тэгж байгаагаар нэгийг тавиад ар талаасаа адилхан ингэж тавиад тэгээд хоп хоп, за let's go. Яа, аймар юм болж байна да. За би нэг шувуу болцсон. Аа, мөрөг. Мөргөө онгойцсон. Хожиж юм шүү. А хоёр хүн амьд үлдчихэж. За тэгвэл би ингээд аа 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 easy guys, easy man. Hello, байна уу? Дугаараад өгмөр байна. За ар талдаа нэг юм тэгээтэй шидтэнгүүд голдоо нэг хаантаа гэж байгаа. Тэгвэл энэ шувууг тавиад хоп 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 хоп, тэгээд нэг хэдэн тармаар дахиад нэг тармаар тавиад дахиад нэг тармаар тавиад тэгээд бум бум бум. За явсаа. За манай хүн юу хаан руугаа нэг шидэт саваа үлээ гэдэг та зүгээр хаа. За би за ингэн үзэгчд маань харж за. За хааны манах хэрэгтэй. Өө энэ нэг нинжа надад дараа юм. Ой. Хоолоогоорой. Хоолоогоорой дурак. Нөө хожичлаа шүү дээ. Ийм easy шүү дээ. За last one. За guys. За шинэ үе ороод ирж байна. За тэгээд шинэ үе дээр хэдүүл ингэж дуусгая. Энд чинь харуул нэг хэдэн шинэ баатар бол зөндөө харагдаж байна. За тэгээд надад хэдүүл нь юм king минг ороод ирсэн байна. За тэгээд энэ хүртэл үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд дараагийн эпизодоор хэдүүлээс тэгээд тоглоо явцгаа. Энэ тоглоом бол нэлээн од болжсон тийм ээ Gremix тэ. Gremix улаан геймер маймер тэ янз бүрийн л хүмүүс тоглож байсан. Та бүхэн мэдчихсэн байх. Би яг энэ тоглоомыг яах гэж тоглосон бэ гэвэл нэг том гоё дурсамжаа сэргээх хүйц сэргээе гэж бодоод тоглосон байгаа. За тэгээд энэ хүртэл үзсэн хүмүүстээ бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд мэдээж like and subscribe дараагийн эпизод хүртэл та бүхэн маань хүлээж байгаарай. Good luck at the show, guys.